Сайн байцгаана уу? Та бүхэндээ дараагийн гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би ийм гоё газар байна. Далай хариг дээр маш гоё байна. За би та нартай өнөөдөр бас нэгэн чухал сэдвийн талаар ярих гэсэн юм. Одоо энэ чухал үед бид нар 5D алтан үе 5D гэд өндөр хэмжээс рүү бүгдээрээ орох гээд хичээгээд явж байгаа. Тийм ээ. За тэр хичээгээд байгаа зүйлд маань маш том саад болдог зүйлүүд байна. Тэгээд энэ талаарх мэдлэг бас хүмүүст дутмаг байгаад байдаг. Тэгээд тэрнийхээ нөлөөлнө гэж бас нэлээд сөрөг хүмүүст нөлөөлдөг хідэн зүйлсийн талаар та нартаа өнөөдөр сануулж хэлхийг хүслээ. Боломжтой болвол эдгээр зүйлүүдээс татгалзаараа тийм ээ. Би бол угаасаа татгалцсан. Тийм зүйл эдгээр зүйлүүдийг бол хэрэглэхгүй. Миний хувьд бол өндөр хэмжээс 5D болон түүнээс дээш хэмжээс рүү орох хүсэлтэй байгаа болохоор нэгсэг төр зуурын зүйлийн төлөө эдгээр зүйлсүүдийг бол бидээ наахгүй, бидээ оруулахгүй, бидээ хийхгүй. За ямар зүйлүүдийн талаар яриад байгаа юм бэ гэж хүмүүс удаа сонирхож байгаа. За одоо орчин үед болохоор хамгийн их мод болоод байгаа одоо тийм ээ. Одоо хүмүүсүүд чинь залуу харагдах хүсэл маш их болцсон тийм ээ. Гоо үзэсгэлэнгээр бие биетэйгээ өрсөлдөх, хинээсээ илүү хөөрхөн гуйлаг тийм ээ. Үзэсгэлэн төгөлдөр, төгс төгөлдөр сайхан харагдах уу гэл энэ их өрсөлдөөн уралдаан донд өөрийгөө алдахгүй явна гэдэг бол бас тийм амар ажил биш. За тэгээд маш их одоо рекламдаад одоо дэлхийн хаасаагүй энэ үйлчлэгээнүүдэд бол маш сүүлийн хэдэн жил бол хүчтэй дэлгэрсэн. За энэ юуны талаар яриад байна вэ гэх юм бол одоо залуужуулах үйлчлэгээ болох энэ арьс руу шахдаг энэ ботокс тийм ээ. За өөр юу вэ? Филлер гэдэг тийм ээ. Энэ бүтээгдэхүүнүүд бидний биед бол тийм эрүүл ач тустай зүйлүүд биш. Энэ залуужуулах бүтээгдэхүүнүүдийг сайн судлаад үзэх юм бол энэ бүтээгдэхүүнийх нь дотор нь маш хүчтэй токсик бодисууд байдаг. Тэгээд энэ зүйлсүүдийг нөгөө 6 сард нэг удаа шахуулах хэрэгтэй гэдэг юм шиг үлээ тийм ээ. Би хизээч тийм юмнууд одоо нөхрөндөө шахуулж хийл гэж үзээгүй болохоор сайн мэдэхгүй байна. Ингээд сонсохноо тэгдэг гэсэн. Бараг л зарим нь 6 сардаа юм уу эсвэл бараг илүү богино хугацаагаар байж магадгүй шахуулах хэрэгтэй тийм ээ. Ингээд улам илүү залуу байдлаа барихыг хүсэж байгаад бол аль болох бараг ойрхон удаа хийх юм бол бараг сайн ухааны яриад тийм ээ. Тэг хүмүүсүүд бид нар одоо иймэрхүү ялангуяа энэ арьс руугаа бирүүгээ хийлгэж байгаа зүйлүүдийн талаар маш болгоомжтой хандаж байхгүй бол энэ бодисуудыг одоо нөгөө хийдэг газрууд нь болохоор ингээд 6 сарын дараа энэ филлер чинь ботокс чинь ингээд алга болчдөг гэж хэлдэг гэсэн. Тийм болохоор ахин давтчих шаардлагатай. Тэгтэл сөүлд үтсэн бас нөгөө минийхээ учир начрыг мэддэг эмчнэрийн хийсэн судалгаагаар бол энэ филлер, энэ ботокс, энэ бодисууд нь болохоор ингээд биеэс гардггүй гэж байгаа байхгүй юу? 100% арилдаггүй. За 100% биш юм аа гэхэд юм баг 100% баг үлддэг гэж байгаа байхгүй арьсанд нь. Энэ одоо энэ үрснээс чинь дотор. Тэгээ тэр бодисыг ингээл нэмэл хийлгээд байдаг.
Тэгээд ер нь бол энэ зүйлүүд нь болохоор ухамсарт тэлэхэд энерги дээшлүүлэхэд сөрөг нөлөө үзүүлдгээс гадна маш олон одоо ер нь бол эрүүл мэндээрээ хавхарсан хүмүүсүүд байдгийн бэлээ. Ийм үйлчлэгийг авах гээд одоо эмнэлэг дээр очт юм уу одоо тэр косметолог тэг салонууд дээр очихлаар ингээд нөгөө сөрөг талуудыг нь ерөөсөө хийлж өгдөгөө дандаа л ингээд хийлэгч хэл юм бол маш гоё орно л гэж хэлдэг. Хэлж мэдээж хэрэг энэ үйлчлэгээ зарж байгаа тийм ээ. Хэрвээ ингээд ийм бодисууд дотор нь байдгийн шүү. Ингээд энэ бодисууд ингээд арснаас чинь биенээс чинь гарахгүй ингээд үлддэг шүү гэдэг энэ нөгөө талынх нь өнцгийг нь хүмүүст бас мэдээлэл өгдөг болвол маш олон хүмүүсүүд ингээд эргцүүлж бодно тийм ээ. За зэнхөр би одоо ийм хийм байж тийм ээ ингээд эрүүл мэндээр хохирон байж ингээд энэ зүйлийг хийх хэрэг байгаа ч юм уу гэж олон хүмүүсүүд бодно. Харамсалтай нь одоо ашгаа олох сонирхолтой нэгт хоёрт болвол бас маш олон том бодлоготойгоор л одоо энэ үйлчлэгээ чинь гинэт л бүүн болоод одоо дэлхийд даяар маш олон алдартай болоод одоо хаасаагүй л одоо энэ үйлчлэгээ салаанууд нэгтцсэн байгаа даа тийм ээ. Тийм болохоор яагаад одоо энэ үйлчлэгээ гинт ингээл мод олоод тийм ээ. Одоо тэгэл Instagram, Facebook-аар ингээл рекламдаад залуул харагд гоё ямар хүрчлээгүүл харагд ийм л гүйүүлчгөр арьстай байх юм бол гоё сайхан ингээд хүмүүсийн тархин угаачихсан. Тэгээ хүмүүсүүд нөгөө нэг баах нөгөө фильтр энтер хэрэгсээр агаад ингээд өөрийнхөө зүгээр царайг харахлаар ерөөсөө айгу царай муухай харагдаад хүний одоо нөгөө нэг перцепшнд хүртэл нөлөөлчихсөн байгаа байхгүй тийм ээ. Бусдыг бодоод өөрийгөө харах энэ өнцгөнд нь хүртэл амар хүчтэй нөлөөлчихсөн байгаа. Хүчтэй нөлөөлсөн. Тэгээд хүмүүсд өөрийгөө маш их голж эхлээд тийм ээ. Тэгээ энэ үйлчлэгээнд нь маш ихээр орж байгаа. За тийм болохоор та нар маань миний үг нь ингээд шууд итгэх шаардлагагүй. Дандаа ингээд хүнээс сонссон юм а ер нь бол ингээд хүн шууд итгэж ер нь болохгүй. Өөртөө ч үнэхээр resonate хийгээд тийм ээ ингээд бүр өөрөө мэдрээд энэ үнэн гэж мэдж байгаа болоод итгэж болно. Эргэлзээ төрж байгаа бол заавал ингээд эрэл хайгуул хийгээд шалгаж явах хэрэгтэй. Энэ хүн үний яриа дам худлаараа дам. Бид нар чинь эрүүл мэндийн асуудлын талаар ярьж байгаа болохоор эндээ бол маш хянамга болгоомжтой хандж байх хэрэгтэй. За тэгээ тийм болохоор энэ бодис нь ялан ингээ биеийг хордуулад зогсохгүй биеийг хордуулж байна гэдэг чинь болвол би чинь энэ мэдрийн махан бие чинь ингээд маш их токсикоор ингээд үрчгэн гэдэг чинь бодвол бидний энерги дээшлэх боломжгүй болчихж байгаа гэсэн үг байхгүй. За энэ бол хамгийн одоо популяр болоод байгаа зүйлүүд байгаа тийм ээ. За энээс гадна өөр бас олон юм байна. За дараагийн зүйл бас одоо хүүхнүүд маш ихээр хилгэж байгаа энэ хүүхд томруулах. Хүүхд томруулах юм чинь болохоор имплант гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр гадны биетийг ингээд өөрийнхөө бие рүү оруулахлаар чинь та өөрөө яг ингээд нөгөө 100% оригиналаараа гэх юм уу тийм ээ одоо органикаар ингээд байсан болвол энэ ухамсарын сэрэлт явахад альва зүйлсүүдийг ойлгох энэ үнэн мөнний чанарыг ингээд салгаж ойлгох чадвар нь өндөр хүмүүст байдаг. Тэгтэл ингээд гадны биетүүдийг оруулж ирэх тусам хүн ингээд хагас роботчоод ингээд тарих толгоонд нь хүртэл ингээд маш хүчтэй нөлөөлөд хүн ингээд сэтгэн бодоод ингээд юмны наад цаатгыг ойлгож ухах чадвараа алдаад байгаа байхгүй юу? Тэгээ иймэрхүү зүйлүүд одоо янз бүрийн одоо юу гэдэг хөх за тэг өгцөх хилэгдэх юм өөр юу хилэгдэх хүмүүс тийм ээ. Иймэрхүү гадны биетүүдийг ингээд биедээ оруулах тусам хүн энерги дээшлүүлэх нь битгийх л тав дээрээ орох нь битгийх л энерги дээшлүүлэх боломжгүй болж байгаа. Энэ сүнсний сэрэлт гэдэг зүйлүүд ойрын хэдэн жил маш эрчтэй нэмэгдэж байгаа, ихсэж байгаа, хүмүүсүүд сэрж байгаа. Тэгээд энэ бодлогыг барьдаг одоо энэ дэлхийн том 3D хэмжээс
матриксийн програмыг ингээд бүтээсэн биетүүд бол энэ бүгдийг угаасаа урьдчилаад мэдчихсэн. Энэ дэлхийн энерги маш их өсөж байна. Энэ дэлхийн энерги өөрчлөгдөн, нэмэгдэнэ гэдгийг мэдэж байсан болохоор зориудаар ингээд янз бүрийн эхлээд одоо усыг бохирдуулж эхэлсэн байгаа. Сүүлд нь хүнсийн химээр дүүргэж эхэлсэн байгаа. Сүүлд нь одоо ингээд бүр нэмэлтээр бирүүгээ ингээд шахах тийм ээ, гоо үзэсгэлэнтэй сайхан болгоно гэдэг нэрийн доор энэ одоо бизнес ч гэхэд хаашаа одоо тэр системийн цаана байгаа битүүдэд бол мөнгө олж чухал биш. За яг хөө тэгээ энийг ер нь дамжуулаад одоо нөгөө хүмүүс мөнгө олох зорилготой мөнгө л олж байвал юу ч хийсэн яах вэ гэсэн бодолтой хүмүүсүүд би нэгт хоёрт бол хоёр талаа юу хийгээд байгаа гэдгээ ч зүйлээ ухамсарлаагүй хийж байгаа хүмүүсүүд ихэнх нь байгаа. Тэгээ тийм болохоор ийм зүйлүүдийг тус уг нь болж өгвөл татгалзмаар байна. Бидээ тийм юм хийхгүй байвал зүгээр байна. Одоо ингээ хийгээ хэдэн жилийн дараа ямар ч үр дагавар гарах мэдэхгүй штэ. Тийм ээ. Миний хувьд бол бидээ гадны тийм зүйл хийх нь битгий үеийн химийн гаралтаа тос мосыг хүртэл одоо хэрэглэхээс зайлсхийгээд бүх зүйлсүүдээ ер нь бол аль болох органик болгохыг хичээж байгаа. Мэдээж хэрэг бүгдийн 100% одоо органик байлгана гэдэг бол жоохон асуудалтай. За ер нь бол болгох боломжтой бүх зүйлүүдийг тэр хэмжээнд аваачж байгаа. Тэгээ тийм болохоор эдрийг бас хүүхнүүд минь анхааралтай аваарай тийм ээ. Хүн ингээд маш олон энэ нөгөө янз бүрийн юмнуудыг ингээ хийлгээд жинхэнэ хайраал олно гэж бодоод байдаг. Тэгтэл өөрийгөө энэ гоо сайхнаар тоглоод тий тэгээд жинхэнэ хайрааж олсон юм байхгүй, дотоод амар амгалан мэдэрсэн юм байхгүй, дотоод амар амгалан мэдрэхгүй байна гэдэг чинь ад жаргалыг мэдрэхгүй л гэсэн үг тийм ээ. Ингээд бүр нь өөрийгөө хүнд байдал руу бүр илүү их бити оруулаасай гэж би дотроо хүсэж байгаа. Тийм болохоор та нартайгаа энэ хэрэгтэй үнэтэй мэдээллийг хуваалцаж байна. Яагаад гэвэл бүх л одоо энэ медиагаар тийм ээ энэ зүйлүүдийг сурталчилж байгаа. Болохоор одоо ингээд минийхээ сөрөг талыг нь ярьж байгаа. Яг үнэн бодтыг ингээд мэдээлэл хүмүүст өгч байгаа зүйлүүд бол ховор. За тиймэрхүү юмнуудыг харуулж яриад байгаа хүмүүсүүдийг нь болохоор ингээд баа нэгээд идэх тийм ээ. Тиймэрхүү бичлэгүүд энэ төр байгаад хахаар. Тэгээд тийм байгаа да. За дараагийн бас нэг чухал зүйл. Хиймэн шүд. Одоо нөгөө шрүүбдэж хийдэг химийн шүдийг би яриад байгаа шууд ингээд хийчээд буцаад авдаг биш. Тэр нь бол хамаагүй угаасаа гайгүй эрүүл байх. Шрүүбдэж одоо нөгөө хийдэг болчихсон шүү дээ. Бүр яг өөрийнх нь шүд юм шиг тийм ээ. Тэр бол бас гадны бит. Тийм болохоор энэ ам хавцаа байдаг байдал хийж байгаа энэ одоо нүүр хавцаа тийм ээ. Ингээл арьс, нүүр, дух ингээл ам эдгээр чинь айгүй эмзэг хэсгүүд хүний. За тэгээд хоёр болохоор энэ 3 дахь миллиметр их ойрхон байгаа даа штэ эдгээр чинь бүгдээрээ тийм ээ. Тэгэхээр ер нь бүр илүү их болгоомжтой байх уг нь хэсгүүд байгаа байхгүй. Тэгтэл ингээл бүх энэ хэсгээр нь л ингээл юм шахахын тийм ээ. Гадны бит ингээ шрүүбдэж хийхин, имплант хийхин. Эдгээр бүх зүйлүүд бол тийм ирүү сайхан зүйлүүд бол биш, үзүүлж харуулад рекламадад байгаа зүйлүүд шиг. Тийм болохоор иймэрхүү юмнуудаа бүгдэнд нь юм наантай цаантай жоохон алсаа бодож тийм ээ ганцхан өнөөдөр маргааш жилийн дараа гоё л харагдчихвэл болоо гэж биш. Би ч ахаад 30 40 50 60 70 жил амьдрын шүү тийм ээ. Ялангуяа одоо ингээд 5D хэмжээс рүү бид нэр аль хэдийн орцсон тийм ээ. Ингээд 5D хэмжээст амьдарч байгаа хүмүүсүүд одоо бол улам л илүү их болж байгаа тийм ээ. Өөрийнхөө ажил үнэхээр сайн хийгээд маш тийм гоё сайхан энергийг өөртөө бүрдүүлж чадсан хүмүүсүүд улам л өдөр бүр улам илүү их цагийг 5D-д өнгөрөөж байгаа. За тэгээд
Тэгээ тийм болохоор 5D болохоор манай дэлхийн маань энерги энэ өндөр болоод тэгээд энэ хортой зүйлүүдээс багасаад одоо агаар энтер маань тийм ээ байгаль маань гой цэвэршээд ирнэ. Ингээд бүх юмнууд ингээд гой энерги маань дээшлээд ирэхлээр хүмүүс илүү урт насалдаг болно. За 100 болоод дор хаяж бараг тийм ээ. Мэдээж хэрэг хүмүүнээс л шалтгаална. Хүн үнэхээр өөрөө одоо бидээ махан биенийхээ төвшөнд санаа тавьдаг. Оюун санааны бодлын хувьд бас санаа тавьдаг, сэтгэл санаа гэдэг ингээ бүхлээр нь өөртөө гой санаа тавьдаг, ухамсараа тэлж чадсан энерги дээшлүүлж байгаа хүмүүсүүд бол ирээдүйд бол улам илүү урт амьдрах болно. Тийм болохоор алсаа сайн харж байж ухаантай шийдвэрийг гаргахгүй болоод өнөө маргаашаа бас ингээд бодоод хэцүү байдлаар өөрийгөө битгий оруулаарай, тийм ээ? Санхүүгээрээ ч хохирно, эрүүл мэндээрээ ч хохирно, тий? Тийм болохоор иймэрхүү зүйлүүдээс болж өгөл уг нь хол байлгаад өөрийгөө байгаагаар нь л хүлээн зөвшөөрч байгаагаар нь л харилж тийм ээ аль болох л эрүүл амьдралын хэв маягаар эрүүлэр бие авч явал бид нэр илүү урт удаан наслах болно. Тэгээд илүү аз жаргалтай одоо энэ алтан үе гэдэг байгаа шүү дээ. 5D хэмжээс ороод тэндээ ингээд үнэхээр гоё аз жаргалтай амьдралыг өөртөө бүрдүүлээд аз жаргалтай урт удаан амьдралаар амьдрах боломж бидэнд байгаад байгаа байхгүй юу? Тэгтэл сөрөг талууд болохоор энэ бидний одоо хүн төрөлхтний энерги унгаад юун 5D тийм ээ 3D-д барьж явах зорилготойгоо байгаа болохоор янз бүрийн бодлогуудаар ингээ хүн төрөлхтнийг хуурч байна, мэхэлж байна, хохироож байна. Тэгсээр ирсэн одоо ч ингээд тхийг хичээгээл ингээд яваад байгаа. За тэгээ иймэрхүү зүйлүүд байна. Тэгээ хажуугаар нь бас янз бүрийн чипүүд тийм ээ. Энтер бидээ одоо суулгах одоо мод болоод байгаа шүү дээ тийм ээ. Карта ч юм уу, гэрийн хандлагүүрийг ч юм уу одоо бүх юм чи смарт болоод байгаа шүү дээ. Герман их смарт болоод байгаа тийм ээ. Гэрийн утаснасаа бүх юмаа ингээд хянчин тийм ээ. Хөрөгчөө шалгачин ус буслагчаа асаачин бараг хоолоо хийчих юм аашаа тийм ээ тэг чин за тэгээд ингээд түлхүүр авч явж яа тэ оронд нь баг ингээд чиплээд ингээд гартаа ч юм уу хаа чи биенийхээ нэг хэсэгт хийчээ тийм ээ карт мартаар яа тийм бүх юм ингээд нэг чипл ингээд бидээ хийчих юм бол юунд санаа зовхгүй ингээд тийм ээ байна гэсэн ийм байдлаар ингээд реклам хийгээд байгаа. Одоо хүн төрөлхтний бүр илүү залах уу, хойрог тэнэг рүү болгох зорилготой байгаа даа шүү дээ. Тэгээд тэр чипүүд нь бол тэгээ хүний эрх чөлөө, за тэгээд тарих бодлын хянана, тий тарих бодлын хүний хямжиж чинь гэдэг чинь болвол амьдралын хэмжээ л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хүн эрх чөлөөгөө болно гэсэн үг. Бүр л их эрх чөлөөгөө болно гэсэн үг. За тэгээд дээрэс нь баг энэ тарих марх руу н одоо чип хийгээд байгаа юм шүү баг тийм ээ. Чи бодож ер нь яадаг юм тийм ээ. Бодохгүй ингээд бид нар ингээд чиний чипэр чинь юу яагаад дамжуулаад ингээд чиний оюун ухааныг чинь ингээд хиймэл оюун ухаантай холбоод ингээд тийм ээ. Амьдралыг чинь хөнгөвчүүлж өгье гэд маш сайхан зүйлүүдээр ингээд рекламдчихл байгаа л да. Тэгээ хүмүүсүүд яхаа үннийг нөгөө сул талыг нь мэдэхгүй болохлээрээ ингээд аль болох л амьдралаа хөнгөвчлчээ амар болгочихъя гэд энэ зүйлүүдэд ингээ хууртаад одоо ингээд энэ чипийн үйл ажиллагаанууд бас ингээд энэ тэнд эхэлсэн байгаа шүү дээ тийм ээ. Шивэд мэдэрч маш их одоо ингээд рекламдаад одоо мод болоод байгаа юм шиг байгаа. Тэгээд удахгүй тэгээд өөр орнуудаар эхлэх бах. За иймэрхүү юмнуудыг ер нь манайхаа анхааралтай аваарай. Тийм ээ. Үнэхээр та энд өөрийгөө мах мэтэр л харж махан биеэрээ л төсөөлөөд цаашаа юу ч байхгүй зүгээр л гоо сайхан л харагдаж байвал тийм ээ. Хүүхнүүдийн хатаархлыг төрүүлжил байвал залуучуудыг хойноос гүйлгжил байвал ч юм уу тийм ээ. Гэт нэг бусдын хатаархлыг төрүүлэх гэсэн юм шиг нэг эго боолчлогдож өөрийгөө зовоох биш. Одоо өөртөө эрх чөлөөг олгох хэрэгтэй байхгүй юу?
аз жаргал, тайван байдал өөрөө байх гэл те маш олон юм чухал зүйлүүд бий. Тэгээд энэ бүхнийг өөртөө хүн энэ боломжийг хүнд өөртөө олгох хэрэгтэй. За тэгээд энэ чухал мэдээллийг та нартай өнөөдөр хүргэхийг хүссэн. Тэгээд бас нэг гоё мэдээ байгаа. Удахгүй 6 сарын 17-ноос миний онлайн сургалт маань эхэлнэ. Тэгээд та нар маань энэ сургалтанд маань суухыг хүсвэл тийм ээ өөрийнхөө оюун бодол санааг энергийг улам илүү тэлж дээшлүүлэх, хөгжүүлэх хүсэлтэй байгаа бол тийм ээ энэ сургалтанд маань ирж суугаарай. Би бүх зүйлийн анхан шатнаас нь эхнээс нь заах болно. Тэгээд энэ удаагийн сургалт маань бас гоё давуу талтай. Тэр нь юу вэ гэх юм бол нэг сүүлийн 10 минут бүгдээрээ багаар ч юм уу тийм ээ бүр бясалгал хийгээ сурчсан хүмүүсүүд ч яах вэ тийм ээ тэгсэн ч гэсэн гоё бүгдээрээ ингээд бодлоо тайвшраа суух чинь хизээд ихтэх зүйл бол биш тийм ээ хэрвээ ингээд бясалгал хийж чаддгүй хүмүүсүүд сурах гээд байгаа хүмүүсүүд тийм ээ юу байдгийг бол гэд энэ талаар асуудалж сонирхдаг хүмүүсүүд байх юм бол бүгдээрээ ингээд хичээлийнхаа дараа хичээл маань бол сараар ингээд сунгаад явах юм. За сарда 4 удаа хичээлтэй 7 хоногт нэг удаа уулзна. 90 минутаар уулзна. За тэгээд тэн дээр би бүх зүйлүүдийг гоё дэлгэрэнгүй тайлбарлаж хэлж ярьж өгнө. Та нарт маань асуулт байх юм бол асуултаа тавьж болно. За тэгээд сүүлийн 10 минут бүгдээрээ гоё тайвширж сууж агаад бодлоо тайвшруулна, мэдрэмжээ тайвшруулна, тийм ээ. Өөрийнхөө энэ дотоод дуу хоолойг сонсох гэж, дуу хоолойтойгоо холбогдох гэж, дээд битэйгээ холбогдох гэж бүгдээрээ гоё ингээ ажлуудыг хийж эхлүүлэх болно. Тийм болохоор энэ сургалтанд маань суух сонирхолтой хүмүүсүүд байх юм бол бүртгүүлээд эхлээрээ 6 сарын 10 хүртэл 20% хөнгөлөлттэй байгаа шүү. Тэр хүртэл ингээ төлбөрөө төлөөд бүртгүүлж гисэн хүмүүсүүд маань 20% хөнгөлөлт аавна. За 6 сарын 10-наас хойш бүртгүүлсэн хүмүүсүүд маань ингээд бүтэн төлбөр болоо 200 мянган төгрөгөө төлөөд явна шүү. За уул сургалт маань бол ингээд бүгдээрээ лайваар амдаар явах болохоор Google Meet app дээр явагдах болно. Тэгээд маш олон эрхтэй зүйлүүдийг тэрнгээрээ заах болохоор та нар маань ингээд тэндээ суугаад энэ мэдлэгийг авахыг хүсэж байх юм бол холбогдорой, бичээрэй. За мэдээж хэрэг бас сессия энергийн биеийн засал, онцлогоо, тийм ээ, цэвэрлэгээ хийлгэх хүсэлтэй хүмүүсүүд маань байх юм бол тэ дээд биенийхээ бас зорилгыг яах гэж энэ ирсэн зорилго энтрээ бас мэдэх хүсэлтэй энэ төр байх юм бол бас надтай холбогдож болно шүү, тийм ээ. Өөрсдөө энэ хөрөнгө оруулалтыг хийх хэрэгтэй. Энийг бодоод хөрөнгө оруулалт гэж харах хэрэгтэй. Угаасаа хүн энерги ингээд дээшлүүлэх тусам энергийн ажил хийнэ гэдэг чинь бол маш чухал зүйл байхгүй тийм ээ. Энерги цэвэрлээд дээшлүүлэх тусам хүний амьдралын чанар бас дээшлэж ирдэг байгаа. За тэгээд бас өөрийнхөө номыг бас өнөөдөр танилцуулмаар байна. Өмнөх бичлэгэн дээр бас харуулсан. Тэгээд миний эхний ном болох одоо энэ Sleeping Gods гэдэг одоо нойрсож бурхад гэдэг гоё номыг маань уншиж өөрсдийнхөө энэ ухамсарыг тэлэх тийм ээ. Одоо үнэхээр өөр дээрээ ажиллаа хийх хэрэгтэй хийхийг хүсэж байгаа. Тэгсэрнээсээ яг юунаас эхлэх хэрэгтэй, яг юун дээр ажиллах хэрэгтэй байдаг, яг юуны талаар ойлголттой мэдлэгтэй байх хэрэгтэй гэдгийг мэдэхгүй байгаа хүмүүсүүд байх юм бол энэ дээр болоод бүх мэдлэгүүдийг ингээд хийх ажлуудыг бүгдийг ингээд тест дараатаа гоё хийгээд бичсэн байгаа. Тэгээд энэ номоо уншаад сургалтнуудаа суугаад үнэхээр хэлж зааж ярьж байгаа зүйлүүдийг үнэхээр өөр дээрээ ажиллаа хийгээд явах юм бол та ингээд дотоод амар амгалан багаар мэдэрч эхлэх болно. Эн чинь бол ингээд нэг л өдөр суугаад маргааш шууд ингээд бодол модол чинь алга болол тий. Чив чимээгүй болол ингээд ирдэг зүйл бол биш. Хугацаа шаарддаг ажил байгаа. Тэгвэл одоо энэ манай дэлхийн маань маш сайхан ингээд энергийн түвшинд дээшилсэн учраас энэ процессыг бол улам л илүү хурдан болж эхлэх болно. Тэгээд
хурдуулахын тулд гол нь бас мэдэж байх хэвээр хэрэгтэй мэдлгүүдээ мэдэж байгаад тэгээ тэрнийхэн дагаа ажиллаад явах юм бол бүр л илүү хурдан болно гэсэн үг аа. За тэгээд миний бас хоёр дахь гаргасан ном байгаа да. Энэ бол хүүхдэд зориулсан чимшиг бүх хүмүүсэд зориулсан чимшиг ном байгаа даа. Одоо уншсан том хүмүүсүүд маань болохоор эн чинь баг ганц хүүхдэд зориулсан ном биш шүү дээ. Ингээд том хүн хүртэл уншихад чинь маш олон юмнууд ойлгож сураад авах юм байна. Маш гоё энгийнээр амархнаар ингээд заавал олон хуудас уншаад авахгүй хэрнээсээ маш олон зүйлүүдийг мэдэж авахар ном болсон байна гэсэн сэтгэлдлүүдийг маш олон хүмүүсүүд хэлсэн. Тийм болохоор та нар маань энэ номыг хүүхдүүдтэй авч өгч болно, нүүнөртөө авч өгч болно, өөртөө ч авч өгч болно, өөртөө ч бэлэг болгож болно. За энэ ном маань болохоор бас юу л да би Porsche-ийн айгуу гоё зураач бискүүтэй хамтарч ажилласан. Энэ номдох бүх зурагнууд болвол яг гараар зурагдсан маш гоё зурагнууд байгаа даа л да. Зурагсан юм зураг бүтээлүүд байгаа байхгүй юу. Тэгээ тэр зураач хүүхэн маань болохоор бүсгүй маань болохоор маш өндөр энергитэй. Тэгээ энэ даалт ертөнцийн энэ юмнуудыг ингээд маш гоё харж мэдэрдэг бүсгүй. Тийм болохоор ийм гоё magical ертөнцийг ингэж харуулсан зургуудыг маш их зурдаг болохоор би зориуд энэ тэр хүүхэн бүсгүйтэй ингээд ажилласан байгаа байхгүй юу. Тэгээ маш гоё ном гаргасан би болсон бүтсэн байгаа даа. Эндээ би бас өөрөө маш их сэтгэл хангадан байгаа. Тэгээд та нар манаас энийг авахыг хүсэх юм бол захиалаад авч болно шүү. За ер нь бол энэ Европт амьдардаг хүмүүсүүд маань болвол захиалаад авах юм бол ер нь илүү амар. Яагаад гэвэл шоудныхын төлбөр нь нэгт хамаагүй хямдхан байна. За тэгээд 7 хоногийн дотор л ирчихэж байгаа. За өөр орноос одоо Европоос гадна цаана одоо Азиудад байгаа Америкт, Австрал ч юм уу энэ хэсгүүдэд байгаа хүмүүсүүд байх захиалж авах хүсэлтэй хам бол та нар маань одоо DHL-ээр л бараг явуулах. Тийм болохоор DHL-ийн төлбөрийн төлийг гэж төлөх хүсэлтэй байгаад захиалаад авъя гэж байгаа бол тэр төлбөрийн төлөөд ингээ захиалаад бас авч болно шүү. Эннийх нь би зарж байгаа онлайн шопын линкийг энэ бичлэгийн доор бас хийчээ. Тийм болохоор бид нар ийм ном болол маш үн цэнтэй гоё мэдлэгүүдийг агуулж байдаг. Тэр тусмаа үн цэнтэй үнэн мэдлэгийг агуулж байгаа номнууд бол үнэхээр үн цэнийг нь үнэлж бааршгүй. Тэгээд энэ номнуудаа бол би channeling хийж бичсэн байгаа даа. Хагас транст орж иж бичсэн байгаа даа. Энэ номнууд маань бол энэ logic mind-аас бүтээгөө дээд ертөнцүүдээс дээр ертөнцөөс яг нөгөө нэг татаж авсан мэдээллүүд байгаад байгаа болохоор ялангуяа тэр тусмаа их үн цэнтэй ном болсон. Тийм болохоор та нартай энэ номнуудаас санал болгоё. Энэ номнууд маань болохоор Испани хэл дээр байгаа. Испани хэл дээр тэгээд Porsche хэл дээр тэгээд эхний маань ном болохоор бас ингээ Porsche хэл дээр байгаа даа. Монгол хэл дээр арай гараагүй байгаа. Тэгээ гарах цагтаа гарах болно. Тэгээ тийм болохоор англи хэл дээр унших хүсэлтэй байгаа тийм ээ. Испани хэл дээр ч юм уу Porsche хэл мэддэг болоод Porsche хэл дээр уншия, судлаа, харъя гэж байгаа хүсэлтэй хүмүүсүүд байх юм бол бас захиалаад аваарай. За тэгээд энэ бичлэг маань таалагдсан бол та нар маань гоё зүрх ч юм уу нэх гоё өгтэй комментууд бичиж явуулаарай, лайка дараарай тийм ээ. Бид нар ингээд бие биеэрээ гоё үгнүүд шийдэлцэж тийм ээ. Ингээд улам их энэ өөрөөсдөөсөө ийм эерэг энергиудыг гаргаж бие биеэрээ энийг эерэг энергиудыг цацалцаж хэлж урам хайрлаж тийм ээ. Ийм байдлаараа бид нар ирээдүйд бүр илүү гоё ингээд дэлхийн ертөнцийг маш хурдан ингээд энэ цаг үед
авчрах болно. Тийм болохоор харамгүй сайхан үгнүүдээр би бинийгээ булгаарай. Тэгээд бас миний энэ чаналыг бас дэмжээрэй тийм ээ. Энэ дарж байгаа лайк болгон ч, бичиж байгаа комент болгон ч, шеэр болгон ч, subscribe болгон ч ингээд бид нар шиг энэ контент бүтээдэг хүмүүсүүдэд маш их үн цэнтэй хэрэгтэй болдгоо шүү тийм ээ. Тэгэх тусам өөр олон хүмүүсүүдэд хүрэх боломжтой болдог. Тэгээд та миний хийдэг энэ контентууд үн цэнтэй бусдад хэрэгтэй гэж үзэж байгаа бол байнга дэмжээрэй гэж та бүгдээс бас хүсмээр байна. Би бас та нарыгаа эндээс өөрийнхөө чаддаг, мэддэг бүх зүйлсүүдээрээ бас дэмжихэд бэлэн байна. Тэгээд та нартай энэ гайхалтай сайхан газраас энэ ногооны өнөр айгүй гоё өнөрт чинь. Тэгээ нөгөө шуунууд нь ингээл гоё уянгалал, жиргээл маш гоё юм. Тэгээд та бүгдээ энэ сайхан газраасаа маш сайхан энерги, хайрын энерги, гэрлийн энергийг та нартай явуулъя. Тэгээд хэрвээ асуулт байх юм бол бас та нар маань комент хэсэгт бичиж ирүүлж болно шүү, тийм ээ. Сессийн аялгын хүсэлтэй, сургалтын суух хүсэлтэй хүмүүсүүд байх юм бол ингээд Facebook руу маань, Facebook page руу маань, Instagram руу маань бичээд холбогдоод мэдээллүүдээ аваад бүртгүүлээрэй. Тэг удахгүй бүгдээрээ сургалтаараа уулзахаар болж байна. Тэгээд бас удахгүй дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.